Орой мэнд хүргэе. За ерөнхий сайд кабинет оруулж ирж танилцуулж байна. Тэгээд амжилт хүсье. Надад 3 багц асуулт байгаа. За энэ нь эргээд буцаад одоо учрал ерөнхий сайдын кабинет миний хувьд бол буцаад хэрхэн амжилттай ажилласан бэ гэдгийг дүгнэх 3 бас хэмжигдэхүүн болох болов уу гэж бодож байна. За нэгдүгээрт зөндөө ирсэн. Оюу толгойн хилцээрийг та бүрэн эрхийнхээ хугацаанд эцэлэх үү? Болж игэл амлалтаа хүчмөр. Энэ нь эргээд ард түмний маш том хүлээлт байгаа. За хоёрдугаарт үндэсний баялагын сан байгуулснаас хойш яг одоогийн байдлаар ирээдүйн сан дээр 6 их 80, хоримтлын сан дээр 1.1 их 80 нийлээд 7.1 их 80 төгрөг буюу 2 тэрбум орчим доллар хоримтлагдаж чадсан байна. Тэгэхээр энэ үндэсний баялагын сан дээр төвлөрсөн 2.1 их 80 төгрөгийг хэрхэн цаашаага илүү аривжуулж чадсан бэ гэдэг нэг бас нэг хэмжигдэхүүн гарч ирэх болов гэж хүлээж байгаа. Тэгэхээр үндэсний баялагын санг цаашаага аривжуулах бодлого авч явах уу? Эсвэл янз бүрийн шалтгаан хэлж байгаад зарцуулах хэлбэр рүү орох уу? Тэгэхээр энэ дээр маш тодорхой хариулт авмаар байна. Буцаад үндэсний баялагын сангийн энэ 2.1 их 2 тэрбум буюу 7.1 их 80 төгрөгийн хоримтлал цаашаа хэр одоо агсан бэ гэдэг дүгнэлт хийгдэх байх гэж бодож байна. За 3 дугаарт боловсролын сайдад нэр дэвшигчээс ойлгомжтой нэг асуулт асуумаар байна. Яг 3 жилийн өмнө юм байна. Яг 3 жил одоо ойн болж байна. Би гишүүн байгаагүй л дээ тэр үед. Боловсролын зээлийн сангийн асуудлыг гаргаж ирж байсан. За тэр дунд нэг ноцтой асуудал нь бол үе үеийн 16 сайдын тушаалаар 25 одоо би энэ авилгалтай тэмцэх газрын өгсөн баримтыг уншиж байна. 25 сая ам доллар буюу 90 тэрбум төгрөгийг улсын хурлын бүрэн эрхээс даваад сайд нар одоо хууль бусаар хүчингү болгосон гэсэн ийм тушаалууд байна. За надад яг авилгалтай тэмцэх газрын дарга тэргүүн комиссар Даштавагийн гарын үсэгтээ Монгол Улсын ерөнхий сайд руу хандсан хууль бус шийдвэрийг хүчингү болгох ийм албан тоод миний гарт байна. Одоо ингээд 3 дахь ерөнхий сайдынхаа нүүр үзэж байна. Авилгалтай тэмцэх газрын дарга Даштава энэ хууль бус шийдвэрүүдийг хүчингү болгож энэ 90 тэрбумыг иргэн төлүүлээ гэдэг албан тоотыг тухайн үе ерөнхий сайд өгчсэн. Одоо хүртэл хийгдэг. Одоо энэс хойш би ингээд улсын хурлын гишүүн болж орж ирээд 2 жил ярьж байна. Татварлагчдын мөнгө 90 тэрбум төгрөг шүү. За тэгээд энэ хууль бус тушаал дотор бас таны тушаал байгаа. Тэгэхээр та ёс зүй зааж энэ хууль бус тушаалуудыг хүчингү болгох уу? Авилгалтай тэмцэх газрын энэ өгсөн албан тоотыг та биелүүлэх үү? Тэгэхээр энийг таныг нэр дэвшигчээр ороод ирсэн үед нь яг асуучмаар. Та тийм үгүй гэж яагаад хариулжвал их сайн байна. Ягаад гэвэл та бүх ард дахь түүхийг нь бол сайн мэдж байгаа. За энэ 3 асуултанд хариулт аваад тодруулъя. Баярлалаа. За ерөнхийдөө хариулъя. За оюутлогын одоо яриа хэлцээг урагшлуулна. Мэдээж. За Батнайрамдал гишүүний ахалсан төр хорооны одоо тогтоол байгаа. Тэгэхээр тэр тогтоол бол одоо засгийн газар чиглэл өгсөн тогтоол. Тэр тогтоол дээр Монголын талын өгөөжийг 53% хүргэх ийм одоо үүрэг хүлээсэн. Тэгэхээр оюутлогын талуудын яриа хэлцээг одоо хож гэсэн зарчим дээр л одоо үр дүнд хүрэх ёстой. Тэгэхээр мэдээж бол бид нэр өнгөрсөн хугацаанд бол би Ороно майнингийн хилцээрийг бас ахалсан. Тухайн үед яг одоо нөгөө due diligence хийлгээд тэгээд одоо санхүүгийн модель дээр суурьсан хилцээрийг хийж байсан. За оюутлогын яриан дээр ч гэсэн бас одоо яг энэ зарчмаа бариад 53% хүрэх одоо хилцээрийг үргэлжлүүлж одоо үр дүнд хүргэнэ гэхээр одоо бүрэн өөрөө шалтгаал бүхнийг хийж ажиллана. За мөн энэ баялагын сантай холбоотой үндсэн хуулийн заасан өнгөрсөн одоо ирээдүй гэсэн зарчмыг хангуулах чиглэлээр энэ зөвлөлтөх санал асуулга эх 7 хоногт бол зохион байгуулахаар одоо бэлтгэл ажлыг хангаад эхэлж байгаа юм билээ. За занзчдар даргын засгийн газрын үед бол энэ хуримтлалын сангийн орлогыг нэмэгдүүлэх бодлогыг эхлүүлсэн.
175 мянган төгрөг 10 сая хүртэлх нэмэгдүүлэх болцоотой ийм үе шаттай ажлуудыг эхлүүлсэн. Энэ төрийн ажлын залгамж чанарыг хадгалж энэ баялагын сангийн зөвлөлдөх санал асуулга. За энэ асуудлыг бол хилцэж шаардлагатай бол үндэсний баялагын сангийн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулна. Баялагын сангийн их үүсрүүдийг нэмэгдүүлэх, аривжуулах, хуваарлах асуудлуудыг тодорхой болгоно. Тэгээ иргэдийнхээ эхлээд саналыг сонсгож байгаа. Ирээдүйн үе санд хуримтлуулаад байгаа хөв өгөөжийг өнөөдөр үед нь илүү хуримтлуулах нь зөв үгүй гэдэг дээр зөвлөдөх энэ санал асуулгын хуулийн дагуу үр дүнг нь бол харъя гэсэн ийм одоо хүлээлттэй байна. Дээрээс нь стратегийн ордуудтай хилцээр хийх ажлуудыг бас Зандан шийтэр ерөнхий сайдын үед хийсэн байсан. Гэхдээ бид нар хоосон гэрээ хийгээд зогсож болохгүй. Тэр орд болгон дээр бид нар санхүүгийн модель гаргаж яг өгөөж тооцох хэрэгтэй. Яг энэ корпорэт гэрээ яг хийгээд бид нар чинь бас сурцсан шүү дээ нэг үе бодвол. Тэгэхээр яг ийм зарчмаар бол ажиллана. Тэрээс зүгээр нэг гэрээ хийгээд хэдэн хувийг авъя гэдэг ийм зарчим байж болохгүй. Тийм учраас эхлээд яг өгөөж гэж юу тооцох вэ? Ямар төлбөр татвар нийлээд өгөөж болох вэ? Хэдэн хувьд хүрэх юм бэ гэдгийг хуульчлах хэрэгтэй. Тэгэхээр энийг Батнайрамд гишүүн таныг бас хуулийн тодорхой болгоод өгөөж тооцох юм эрх зүйн орчныг бүрдүүлж өгөөсөө тэгээ бид нар хилцээрүүдээ үргэлжлүүлээд төрийн эзэмшлийн 34% нь яг тэр баялагын сан руу ордог. Энэ зөв одоо механизм руу оруулнаа гэдгийг бас танд хэлье. За энэ камглан нэвтрэгч хариулъя. Их хурлын дарга бүтэн минут хариулт өгөх нэг бүтэн минут болгож өгөөч гэж. За Батнайрамд гишүүн талархаж байгаа бас улсын хурлын гишүүн болохоос өмнө бас энэ боловсролын зээлийн сангаар шүгд хүлээсэн. Гэхдээ ганцхан Батнайрамд хүлээгчээгүй шүү гэдгийг бол би өөрт чинь хэлжсэн. Энэ мэдээлэл өөрөө чинь гар дээр очиход 2 жил яамны хамт олон өдөр шөнөгүй зүтгэж нийт сүүлийн 30 жилийн хугацаанд одоо давхарцсан тоогоор 1.2 сая хүүхдийн хувь заяа шийдсэн сангийн их өгөгдөл датаг бэлэн болгосныг та хууль бус аргаар таны гарт утсан. Энийг би хэн өгсөн, хизээ яаж авсан гэдгийг би бүгдийг нь мэдж байгаа. Би нэг зүйл харамсаж байгаа Харвардын их сургуульд төгссөн бас бусдын хийсэн ажил, оюуны ажилд ингэж хандсанд бол би бас номоор бичсэн. Та энийг бас ойлгосон болов уу гэж бодож байна. Одоо цөмөрөө тэгээд Яг үцэг хариулж. 1 минут. Тэний 1.3 их найдын одоо энэ зээлээр өнгөрсөн 33 жилийн хугацаанд одоо Монгол улсын бүхэл салбарт бид нар болсон хүчнээ бэлдсэн. Энэ бүгдийг нь харуулж болохгүй. Ер нь хариуцлага галтсан 10 үрийн хаалга орсон хүүхдүүд нь 160 гаруй байдаг шүү дээ. Та энэ бүгдийг мэдхийн дэдэр мэдж байгаа. За тэгээ би бас энэ ажлуудыг эхлүүлсэн хүний хувьд очиж бас энэ ажлуудыг гүйцээж тэгээ одоо ингээд нэг юм хэрүүлт цөмөрийн нэг цэг тавья. Тэгэхгүй бол нэг ганц хоёрхан хүний улс төрийн хонжоо, улс төрийн шантааж, улс төрд дэд гарах гэсэн тодорхой гэсэн одоо ийм асуудал бий байж болохгүй л гэж харж байгаа. Сэлэмгээс ахвалаад сүүлдээ хүмүүсийг нэр төрөөр нь одоо шантаажладаг юм болцсон шүү дээ. Олон улс төрчдийн нэр төр энд сэвдсэн. Хууль бусаар сэвдсэн. За тийм учраас цаашдаа бид нар энэ боловсролын зээлийн сан нэг одоо боловсролын хөгжлийн сан болгох шинэ концепц энэ асуудлыг одоо оруулж улс. За Батнайрамд гишүүн тодруулъя. 1 минут. За энэ хамгаалал нэр дэвшигч хоёлоо за Харвард л одоо сургууль руу ороод явах вэ? Тухайн үед та нар гэлхсэн гөм гэл илдэн юм ярьчихсан. Одоо зүгээр шийдлэл ярмаар. Би танаас маш ойлгомжтой асуулт асууж байгаа шүү дээ. Энэ хууль бус шийдвэрийг хүчингү болгоо гэд аюултай тэмцэх газрын Даштава даргын гар үсгтэй энэ албан тоод ерөнхий сайд руу очижсэн шүү дээ. Энэ өөрөө ингээд биелэхгүйгээр 3 засгийн газрын нүр үзэж. Тэгэхээр та энийг эхлүүлсэн болдгоо л одоо ингээд эцэлчихэлтэй гэж байгаа шүү дээ. Таны тушаалж байгаа. Гэхдээ та ёс зүй загаад энийг хүчин үнэхээр хууль бус юм бол хүчингү болгочих хэрэгтэй. Хүчингү болгож жагаад тэн дотор бас үнэхээр зөв залуучууд зөндөө байгаа би мэдж байгаа. Тэгээд наанта цаатаа бүгднийг ингээд шийдэж эцлэх хэрэгтэй байгаамаа. Тэр нь хууль бус зүйл бол хууль бус л зүйл. Тэр энийг эндээсээ л эхэлчихэл гэж байгаа. За энэ камглан гишүүн хариулъя.
За Батнайрамд гишүүн энийг цөмөр хамтарч хийнэ. Энэ эрх зүйн шинжилэл хэрэгтэй юм бэл. Энэ 126 гишүүн цөмөр хамтарч байна. Тийм учраас одоо ингээд энэ боловсролын зээлийн сан цаашдаа энэ боловсролын хөгжлийн сан болгож улс орны хөгжил дэвшил шаардлагатай энэ хүний нөөцөө бэлддэг энэ тогтолцоог ил тод болгох, иргэн бүр төртөмжтэй болгох одоо энэ тогтолцоог бид нэр хийнэ, энэ тогтолцооны шинжил. За тэр авилгалтай тэмцэх газраас ирсэн тийм бичгүүд байгаа бол би очиж одоо ажил аваад танилцъя. Тэгээ үнэхээр одоо шудраг бас тийм одоо хууль бус зүйлүүд хийгдсэн бол би хамгийн түрүүнийхээ тушаалаар бас одоо энэ тушаалуудыг хүчингү болгоё гэдгийг бас би хариуцлагатайгаар хэлье гэж бодож байна. За Бэйсэн гишүүн асуултаа асууж үг.